Já sabe, mas só notava com ele. Já sabe, só notava com ele. Fui, tipo, quem é o número? Só não tratou que te está. Ah, За сайн мэсэн топ хүн тэнд жим нэг үгий. За character stage нэг наад минь дараах дугаар хүн бэлэн боллоо. За сайхан наадсан уу? Сайхан наад. За хаагаар наад. Сайхан наад уу? Би ч хөдөөгөр л наадлаа да. За тэгээд character цацал дээр болсон энэ нөлөөтэй character цац зээлийн гэхээс илүү character цацал нөлөөтэй болсон үйл явдлууд нань хэсэгээр айгүй олон байлаа. За сайн наадмар бол Трамп буудалчлаа тийм. Тийм Трампын одоо тэр буудалдаг бол бас нэлийн нөлөөтэй. Яг л ихлээр Трамп ч өөрөө хувийн нөлөөтэй. Тавч мас өөрөөр хэлбэл meme coin тэ. За meme coin болсон бол халдлагын халдлаг өрчсөний дараа бол 52% хөрсөн. За өөрөөр нь аа Трампчийн Трамп толгойн компани хөрсөн бас талхан бий өссөн байсан. Тэгээд Трампч өөрөө хэрэгтэй нөлөөгөө хөрчөд байгаа вэ гэдэг ихлээр аа одоо энэ биткойн гэдэг зүйлийн энэ уралдаан бол Америкийн хэсэг бас ерөөсөө альчсан ялгах хэсгүй. Тэгээд бүх улсын нөөц болох одоо багталтай энэ валютыг одоо ингээд гол төв нь бол манай бас хастай. Тэр ихэд бол өөрөө крипто ирүүлж болно болно гэдэг юм. Айгу тийм. Криптод л нааштай зүйл хийгээд яваад байгаа шүү. Тэр ер нь амбицтай хандаад байгаа шүү. Дээрээс хойш л ихэд ер нь бол дараа дараагийн гарч иж байгаа майн хийж байгаа бүх биткойн made in USA байх болно гэдэг юм уу те. Ер нь тэр талд бол нэлээдгүй крипто ярьж эхэлж байгаа те. Тэгээд Трампын бас нэлээд дэр хүнд саяын бууд дууснаар бас нэлээдгүй өслөө. Ер нь нэлээдгүй өндөрч байсан. Тэгтээ бас харцсан уус мэдэ бас сонирхолтой юм бол нөө а одоо боцоны сайтууд дээр Трамп гарна гэдэг магадлал 70% та болчихсон билээгээр. Бас тэнд дээр бас мөрийг тавьчих хүмүүс нэлээдгүй яваад багшгүй лээ. Замдээч тийм үйл явдал бол угсаа тэр хүний энэ гарах магадлал нь өссөнтэй холбоотойгоор угсаа араалснаа мем койнууд нь болон сэргэсэн баг тийм. За тэгээд тэр хооронд криптогийн одоо биткойны маань хайшлалтыг савлсан. За юутай холбоотой юм болоо гэд судлаад үзчихсэн. Сэтгэл минь хаарч ийсэн чинь энэ чинь юм сонирхолтой юм болсон. Яг өмнөд ингээд биткойн спот ETF руу орж байгаа мөнгө урсгалал нийт төлбөр буюу 75-аас хойш 191 тэрбум доллар одоо ингээд одоо нийтээр бол ингээд авах нь л амгаалцсан байгаа юм. Тэгсэн ч гэсэн одоо 65 мянга төгрөгөөр ингээд төлд авчих гэж очоод ингээд хэлж байгаа. За энэ хооронд нь болсон гол S&P 500-д S&P 500 болоод ингээд бүх цаг үеийн таньшин дээр өгрөөд давхар алхаж гисэн нэг тийм тодорхой хэмжээний өгцөн өсөлтүүдийг үзүүлсэн. За энэ алтан саяа юу сол тайван хэлсэн шүү дээ. Тийм бол биткойн болыг тэр нь дааж хөдлөхгүй байгаа даа. Одоохондоо. Тэгээд Америкийн нэг инфляцийн мэдээ нь айгүй сайн гараад байгаа бууралттай. Ер нь бол засгийн газрынх нь нэг бондын өгөөжийг хөвжүүлсэнээр буураад ер нь ингээд сул мөнгө их хэмжээ гарч байгаа чинь энэ чинь бол ингээд криптол орж ирэх байха гэдэг хүлээлттэй байгаа даа гэсэн нэг тийм өссөн зүйл арай болохгүй байгаа тань. За магадгүй сайн юу байлаа л та. Бас нэлээдгүй хэмжээний зарлтууд бий болно. Тэр зарлтууд яг юу болов? За энэ зарлтууд дээрс бол яг хав саяны унсанчлалын үр дүнээс тэрнтэй холбоотой тайлбарлаж байгаа шүү. За юу юм бэ? Эмкгоос болон Герман талбайтай гэж боддог шүү дээ. Тийм. Герман засгийн газар дээр болсон гот ийм үйл явдалсан. Герман засгийн газар яагаад зарсан бэ гэдэг энийг уншаад үзсэн гот энэ болсон гот юу юм бэ? Ийм одоо ингээд шалгадж байгаа нэг тийм шүүхийн кейс юм байна. Movie 2K гэдэг энэ одоо ац талбайт. Эднийх болсон гот зөвхөн хамгаалагдсан маш олон төрлийн тийм контент үүдэг ч юм уу ингээд одоо Telegram зар дээр суурт айдлах ингээд зарж төгөөдөг байсан. Тэгээд олсон орлого болсон гот 2012 онс үйл ажиллагаа явуулаад олсон орлого болсон гот Bitcoin болоход ирээд ингээд хатгалцсан байсан. За тэрийг бол ингээд мөрдөж шалах үйлдэл хийсэн чинь хурааж аваад ер нь бол ингээд засгийн газрын мэдээлэлд авсан байсан. Тэгм ут Германд ийм хуулийн дагуу нэг юм сонирхолтой шаардлага байт юм л та. Хэрвээ одоо ингээд тухайн үйл ажиллагаатай холбоотой шүүх шийдвэр гарах процессаас өмнө тэр нэг процесс одоо төлөв хадгалагдаж байгаа тэр одоо нэг хөрөнгөний үнц нь 10% түүнээс дээш шүүгээр одоо ингээд унах эрсдэл нэг бодтойгоо үүсэх юм бол тэр хөрөнгөийг шууд ингээд зарж борлуулж болно гэсэн нэг юм хуулийн одоо шаардлага байт юм байна. Зарж чинь одоо зарах хэрэгтэй гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр нөгөө гүнц таалах тас эргэлж. Тэмүү тэрнийхээ дагуу Герман засгийн газар болон гот тухайн биткойныг одоо ингээд хөдөлгөөд тэгэхээр ингээд 7 сарын 12-наас энэ бол 18-ны хооронд энэ бол 48,000 биткойныг бол 49,858 биткойн бол зарсан гэж байгаа юм. Тэгмүү биткойн үнэ болон гот за Герман засгийн газар биткойн хөдөлгөлөө гэдгээр бол энэ бол унж гисэн. Тэр нь болон гот 12-наас ч үгүй гэсэн үг. Тэмүүт яг энэ зардах хүн дээр нь болон гот альцааны одоо нөгөө нэг энэ мэдээний нөлөө цацал шинэгээд авцсан байсан буюу ер нь бол нэг биткойныг 58,000 дээр л Герман засгийн газар зарж хадгалсан байгаа юм билээ. Тэгмээд энэ шаардлагаараа бол мөн Герман засгийн газар хөлийнхөө дагуу тухайн одоо шийдвэр гаргахаас өмнө үнэ зин ингээд унах эсвэл бодтой байна гэж үзвэч бас биткойныг ингээд зарж ханшид бас төлөсөн. За MTGOX-ийн хувьд бол нөгөө нийт хүмүүст танах хэвээр биткойнхоо нийлүүлэлтийн одоо нэг
36%-ийг бол зэний хүмүүстэй өгцөн гэдэг зүйл гарсан байна. За тэгээд энэ дээр яригдчих байгаа юм болсон бод энэ хүмүүс яг үндэ зарах уугүй юу гэдэг айгүй тийм хэрэгцээтэй асуулт байна. Энэ дээр болонгууд 99% нь бол энэ зарах байхаа яг тэгвэл 10 жилийн өмнө биткойныг ярьж байгаа. Тэгэхээр чи одоо нэлээд ашигтай байгаа. Тэгээд хүмүүс ч болон гэдэг үтэнэ зарах ашигтай байгаа. Тэгэхээр их хоол ингэж хүлээхгүй байна гэдэг зүйлс ярьж байгаа. Гэхдээ энэ хооронд нь болонгууд бичүүдээр ажиллаж байгаа биткойн хэмжээ улам буураад байгаа. Уилүүд гэж яриад хүмүүсийн одоо wallet нь болонгууд биткойнер гэдэг улам зүтгэл хийдэт байгаа зүйл яригдаад байгаа. Тэгэхээр тэдгээр сэр хүмүүс бас нэлээдгүй сайн хоолдлууд бас болж магадгүй нэ. Одоо жишээ нь 10 жилийн хугацаанд ингэж өссөн байна. Тэгэхээр мэдээж буцаад биткойн авч байгаа хүмүүс тухайн биткойн хөрөнгө оруулж ирсэн хүмүүсгээ отор нэлээдгүй бас мэдлэгтэй хүмүүс байгаа байх. Тэгэхээр ихэд цаад потенциалыг харж байгаа бол яг хүчрэхгүй зарах гэж нэг хайхтай бодохгүй л үү гэж бодож байна. Гэтэл зарах хүмүүс байгалах. Гэтэл харцсан уус герман шиг бүгдийн зарах нь ч тааш. Яг тодорхой хэмжээнд бол авч үлдэх нөлөлдөх бах зарах нь бол сархал бах. Тэр бол учиргүй амар бүр амар хашин тэтгэл том импакт үзүүлэхгүй аа гэж бодож байна. Яг бол бас өдрө өдрийн ерхэд бол BlackRock авч байгаа ETF-ийн мөнгө урсгалууд бол нэлээдгүй өндөр өндөр байгаа. Өчигдрийнх нь бол 53 биллион доллар ерхэд орчсон байл ETF руу. За ямар ч байсан одоо оруулах тийм хөв үү гэж байна. Тэгэхээр хашин уналт нь бол нэг юу ярьчихсан. Ethereum Grid Index-ийг хүмүүс анзаарчсан бол санхын нөгөө нэг сүүлийн жил хавстагаа өгдөөр орчлаа. Яг тэр үед авсан хүмүүс бол одоо л хэвчтэй байгаа. Хайлт нь авсан юм уу? Тэгэхээр тэр индексээр яхах юм бол тэмдэж маш их шуналтай байгаа үед нь зарчих. А зах зээлд ерөөд айцтай үед нь бол давчгаа гэдэг. Тэгэхээр энэ индикатор ашиглаад арилжааж юмсус нэлээдгүй бас боломж ашигтай байвал. Гэтэл яг энэ дээр эрсдэл нь юу гэхээр тэг дан ганц хараад нь фьючерс арилжаа хийх нь ч өөр айгүй эрсдэлтэй. Тодорхой хэмжээний маржин чинь тодорхой хэмжээний савлгааг тэсгүү тэсгүү гэдэгт нэлээдгүй эргэлзээтэй хариулт гарч ирэх болов. Тэгэхээр спотор ерөөд арилжаа авч хийж байгаа бол тусдаа дэжгүй үзүүлэлтэйж магадгүй. За тэгээд энэ хооронд өөр нэг гол асуудал болонгууд Ethereum ETF хэцүүхдэг гэдэг онсар өдрийн үрэхтэй байна. За одоогийн байдлаар 7 сарын 23-нд дараа 7 хоногт ер нь бол анхны Ethereum ETF ажилчид чиглэх байх гэдэг хүлээлттэй байна. За нийтдээ бол ингээд 8 газрын одоо 10% бий буюу одоо анхны ETF-ээ гаргах зөвшөөрөл нь бол одоо ингээд зөвшөөрөгдсөн. За одоо хоёр дахь буюу одоо S1 гэдэг зүйл нь болонгууд бүгд гаргагдсан байгаа юм шиг байна. Энэ бол нэг анхны хамгийн түрүүнийх нь бол дараа 7 хоногийн ерэн зөвшөөрөх магадлалтай гэдэг зүйл ярьж байна. За тэгэхээр 7 сартаа баг Ethereum ETF гарчих магадлалтай учраас Ethereum ажилсан нэг өвчтэй баг Layer хөдөн гэсэн юм л явах магадгүй. За энэ хооронд Ethereum ETF-ийн хүсэлтээр гарсан нэг газар айгуу сонирхолтой газар юу зүйл би хийж байна. Энэ хэсэгт Grayscale гэдэг газар байгаа. Эднийх болонгоос Crypto AI Fund гэдэг одоо тийм фонд үүсгээд тэмүүт энэ дээр болонгоос tau file л одоо live буюу одоо PT near render гэдэг коныг авч хадгалсан байна. Тэр нь бол ер нь бол ингээд ийм коныг ингээд санх бага Grayscale-ийн ийм trust байгуу байгаад байдаг. Коныг бүрдүүлсэн одоо ийм багцуд. Тэмүүт энийх нь AI сан гэж байгаа ийм битэн коныг авч бүрдүүлсэн байна. За хэрвээ та crypto шинээр хөрөнгө оруулж байгаа бол яагаад өндөслөд хөрөнгө оруулсан юм болоо гэж судлах зүйл хайж байгаа юу судлаад үзэх гэсэн нэг хэрэгтэй байх болов уу гэж бодож байна. Тэрний сэтгэл хөдлөл зүйл саналтай. Тийм байх гарч их байхаа. За тэгээд юу нэр энэ хугацаанд Saga гэдэг коинтер болгонгод Vault 3 буюу бодох ийж баг байлээ. За одоо Movement гэдэг төслийн одоо даалгауд нь бэлтгэл явж байгаа. Initial гэдэг төслүүд season 1 дээр бүгээр амжилттай болсон. Одоо season 2 маань эхэлж байна. Аа тэгээд Artemis-ийн кейс хүмүүс бол одоо 3 дугаар төс хийдэг коинуд бол өхөөр эргэцсэн баг юм байлээ. Тэгэхээр Artemis-ийг л жоохон хүмүүс бас зүгээр баг. Энд дээр нөгөө нэг Dragon гэдэг бас нэг төсөл гарч ирсэн. Artemis-ийг үү. Гэхдээ minimum requirement буюу хамгийн багадаа 50 ширхэг Artemis-ийг гэсэн. Гэтэл ер нь бол нөгөө нэг 20 гэдэг байсаас ингээд огцон өсөөд шалгуурын тавигдсан байлээ. А гэхдээ Artemis-ийн үнэ маань сарцсангүй доор байгаа. За тэгээд хамгийн одоо ингээд хүлээлттэй одоо хүмүүс ингээд spamдж байгаа edge wrap-ууд гэдэг юм бол top to earn буюу одоо дараад одоо notcoin social нь аяг хүчтэй биш шиг боллоо. А notcoin бол нэг дараад хэсэгтээ дууссан байгаа. Араас нь plan гэдэг төсөл явж байгаа. Одоо тэгээд нөгөө нэг ямар компани хэлээ тэр явж байгаа. Тэгээд бас муурын нэг төсөл байгаа даа. Ерөнхийдөө бол тэгээд tap to earn airdrops гэх хайх юм бол энэ дээр одоо ингээд зөндөө олон төсөл байгаа даа. Тэгээд аль нэгнээсээ илүү яагаад вэ гэдгийг бол ингээд хэлж мэдэхгүй. А гэхдээ яг энэ tap to earn гэдэг одоо төсөл дээр хүчтэй явж байгаа учраас эдгээр л бас санах зүйлс зүгээр шүү. За ингээд миний хөрөнгө мэдээлэл бол энэ хэрэгэд дуусчихъя. За ерөнхийдөө бол нэлээдгүй олон том мэдээлэл гарлаа. Одоо ерөнхийдөө миний хувьд бол хамгийн том хүлээлттэй нь бол Ethereum ETF-ийг арилжаа
хизээ эхлэх вэ гэдэг бол нэг сонирхолтой. Тэгээ 7 сарын 23 байсан үү, тэ. За тэнд бол нэлээд шийдвэр гарах юм байна. За мөн магадгүй хамтарч ажилладаг XMS магад зориулсан промо гарч ирсэн. За энэ болохоор та одоо өмнөх хэрэглэгч байсан ч бай, одоо шинэ хэрэглэгч болсон ч бай, ямар шалгах вэ? 500 хүртэл долларын депозит хийх юм бол таны одоо 500-аас доошо хэдж байсан таны яг оруулсан дүү маань бонус болоод танд нэг үржигдэд орно гэсэн үг. Тэгэхээр 500 доллар хэлээхэд 1000 доллартай юм шиг арилж явах боломжтой. Тэнхүү промо нь болохоор 7 сарын 15-наас 7 сарын 29-ний хооронд үргэлжлүүлж байгаа юм. Тэгэхээр та манай XM-ийн доор байгаа линкээр бүртгүүлсэн бол аливаа шиг бүртгэлтэй байсан ч гэсэн шинэ бүртгүүлж байгаа ажил ялгаагүй депозит бонус хэлэх боломжтой. За мөн ямар ч бүртгэл үүсгэх хүмүүс байгаа, тэр хүмүүст ямар бонус байгаа вэ гэхээр нэмэлт 50 долларын урамшуулалт шууд өгч байгаа. Та KYC-гаа хийгээд доор линкээр бүртгүүлчих юм бол 50 долларын урамшуулалт нь шууд ороод эхлэнэ гэсэн. За ихэд XM дээр юмрхгүй байна. Зас өмнө ярьжсэн гэх юм бол мат форекс дээр манайхас тодорхой хэмжээнд депозит бонусуудыг олход явсан. За тэгээд тэр промо бол дууссан ба. Тэгээд та нарт илүү промошнуудыг өгөөд байгаа учраас тэрийг аль хэцаг тохиолд урд нь ашиглаад яваарэ гэж хэлмээр байна да. За ингээд тэнкл хамт зэнсэн болон байгаа шүүд орцгоо. За. За яваалцхан. За тэгэхээр хэдүүлээ биткойн дээр за 27 оны өмнө ямар шинжилгээ гаргаад за ямар төлөвлөгөөтэй байсан. За тэрний апдейт нь юу байв? За түүнээс шүү болсон талаар одоо илүү дэлгэрэнгүй ярилцээ. За мөн цаашдаа ямар шинжилгээ, ямар арилжаа харж байгаа бэ гэдэг плана хуваалцъя гэж бодож байна. Тэгэхээр илүү энэ 7 оног дээр за дараалал нь тэр юун дээр анхаарч авах гэхээр за илүү тэр альткойн руу бол би бол одоохонд бол нэг харахгүй байгаа. За яагаад гэвэл том мэдэн Ethereum дээр байгаа. Тэгэхээр Bitcoin, Ethereum хоёр дээр нэлээд туу анхаарч фокуслж байгаа. За Ethereum-ийг яг хад дагаад альткойны судлаа хийх юм бол мэдээж Ethereum-ийн layer 2 зүйлүүд дээр нэлээд юм бас фокуслахар байгаа. За тэгэхээр Bitcoin дээр юу болсон бэ гэдэг хэдүүлээ апдейт юм бол за хэдүүлгийн гаргасан таамаг бол юу байсан бэ гэхээр за энэ дод юм гоё support resistance байгаа маань. За эдгээр Bitcoin маань уналттай байгаа хэдий ч энэ маань өөрөө том цагаараа дэше стрих bullish pattern байна. Тэгэхээр ингэ тааш дэше явна гэсэн юм бүрэн бодолтой байгаа даваа. За тэгэхээр хэдүүлгийн гаргасан таамагаас ерхдөө бол Bitcoin бол доошоо олон уналтын үед орж ирсэн. Тэрийг бол за энэ pattern-а илүү сунгаад за доотлын таачууд дээр нэрээ холбох юм бол за нилээд бас хөөрхөн цэвэрхэн шалгахад дээш чиглэлийн хөдөлгөөн бол орчихсон. За түүнээс хойш биткойныг 24 орчим хувийн өсөлттэй хамгийн өндөртэй өссөн байна гэж хэлж болохоор. За миний юу гэж таамаглаж байсан бэ? За эндээс үүнхүү дарилжны оролт харуул харахаар байсан боловч за ихэд энэ цаг хугацаанд наадамлаад явж байжээ. За хэдийгээр оройтсон ч гэсэн бас нэг лонг арилжаанд орчихё гэсэн бодол байсан боловч за ихэд төлөвлөгөөнд бол байсан. Тэгтээ ханшул ирээгүй. За би юу төлөвлөж байсан бэ гэхээр за доотлын support trend line дээрээс маш сайн support авсан байна. За тэгтээ энэ дээр хэд лөө хожигдсон. Миний хувьд хаш энэ хавд хадаар харсан. Тэгэхээр энэ том bearish trend маань доош trend дахиад нөгөө нэг support trend line дээрээс ирээд support авах юм бол эндээс харин гоё long арилж хийя гэсэн бодол байсан боловч за ханш маань бол энэ bearish trend хийж байгаа дэш стрэлт хөдөлгөөн хийгээд огсон мөсөлтэй болох юм бол ороо явц. За энэ дээр нэг ажиглагддаг зүйл нь юу вэ гэхээр паттерн доош стрэлт паттерн зурж агаад дэш стрэлт хэрэг буюу за зөрүүдээс стрэлт хэрэг нилээд өвчтэй хөдөлгөөн явчаад байдаг. За тэр хөдөлгөөн бол энд ороод ирсэн байна гэж тий. За одоо бол ханш нилээд гоо амралтын байдлын хөдөлгөөнтэй бол байна. За аргагүй зөвхөн 20 орчим хувийн хөлт үзүүлчихсэн. За түүнээс шинэ хэд бол нилээд гоо том correction бол хийцэн гоо орж ирэв ингээд том мөсөлтэй хөдөлгөөн бол энэ орчим ингээд явчихсан байна тий. Тэгэхээр энэ бол импульс хөдөлгөөн байх боломжтой байна. Тэгэхээр энийг correction хөдөлгөөн гэж үзээд дараагийн энэ импульс хөдөлгөөнийг иш явчих. Орж ирэх боломжтой юм болов гэсэн таамаг бол байна. За тэгэхээр одоо биткойн юу болж байна вэ? За эдгээр нэлээдгүй өсөлттэй хөдөлгөөн орж ирсэн. За энэ өсөлттэй хөдөлгөөний дараагаар юу болсон бэ гэхээр за нэг юм bearish trend үүсээд доош стэрсэн, дахиад bearish trend үүссэн, доош стэрсэн. За одоо энэ дахиад магадгүй ийм жижигхэн хөрхөн bearish trend нь үүсч байна гэж харж байна. За тэгэхээр ингэ зурч. Тэгэхээр за доороо нэг хүрсэн, хоёр хүрсэн, за гурав, за дахиад шүрж магадгүй гэж харж байгаа. За дээрээ том таазтай, таазтай. За тэгэхээр одоо харж байгаа нь за хэрвээ биткойн маань эндээсээ энэ pattern доош чиглэлийн жижигхэн bearish trend доош стрэйт том цагаар харж байгаа. За арай том цагаар харж байгаа. Bullish дээр нэг шалан дээр их юм бол эндээс long арилж яа гэсэн бодолтой байна. За энэ дээр яг түрүүний миний сайн харагчаасан таамагтай адилхан би эндээс хүлээжсэн те
бэрштэн доош стрэд эндээс амлаа ангалж явуулж яг гэдэг шиг. За энэ минь ирээгүй. За тэгэхээр энэ маань ч гэсэн бас өчргөө бас ингэж ирээд на энд ирэхгүй бол ханаас арилжааны оролт их боломж байна вэ гэж харж байгаа нэхэр. За correction option орж ирлээ. Дээш стэрлээ. За bullish дээр нэстэрлэлтэн дээр нь орж болж байна те. За эндээс ингэж явлаа. Дээш стэрлээ. Нэгдэх боломж стэрлээ. Хоёр дахь боломж нь юу гэхээр энэ доовыг харж агаад доов дэж стэрлээ. Correction хөдөлгөөн орж ирлээ. Явлаа. За энэ хоёр дахь оролт. Ингээд ад битэр нь буюу энэ хоёр дахь оролтыг бол ад битэр нь гэж нэрлэж болно. За эсвэл за ханшман дэж явлаа, доош явлаа. Эндээс risk entry. Паттерны шалан дээрээс эндээс long арилж чад. Дээш чиглэлийн long арилж чад орч болж байна. За эсвэл ямар боломж байна гэхээр дээш стэрлээ. Доо эвдлээ. Pullback хөдөлгөөн орж ирлээ. Pullback дээрээс нь long арилж. За энэ хэрэгтэй иймэрхүү арилжааныудын боломжуудыг бол миний хувьд харж байгаа. Тэгэхээр энэ хэрэгтэй бол энэ амралтын өдрүүдэд энэ хэрэгтэй бол нэлээдгүй биткойн дээр харж байгаад нэг дэжгүй лонг арилжааны боломж гарч ирэх юм бол энэ хэрэгтэй тухай тухай бүрд нь шалах газраас нь шалгаад шалгаад явчихна. За stop loss бол авч болно. Stop loss-ыг бол мэдээж та бүгдээрээ хүлэн зөвшөөр хийхдээ stop loss авч иж TP авах үнс чинь болно гэсэн. Тэгэхээр энэ хэрэгтэй бол алдагдлыг хүлэн зөвшөөр хийхдээ тэгт амын бол алдагдлыг өөрийнхөө эрсдэж чадах хэмжээнд алдагдлаа хүлээгээд яваарай гэсэн зөвлөгөө өгмөр. Тэгэхгүй эндээс ерөнхийдөө бүгдийн all in хийчдэг. Тэгээ мэдээж ханшман мэдээж энэ чинь буруу явна, зөв явна тийм. За магадгүй зөв юм ачтай байж болно. Гэхдээ байнгын all in хийх, арилжаа хийгээд хам бол нэг арилжааны алдагдал дээр бүхний алдаа төвчихнаа гэсэн. Тэгэхээр илүү боломжтой, risk reward харьцаатай money management-тэйгээр арилжаанд ороорой гэсэн зөвлөгөө өгөхөөр. За биткойн дээр бол иймэрхүү. За Ethereum дээр хэдүүлээ нэг 2-7 хоног өмнө ямар таам гаргасан бэ гэхээр. За энэ нэг иймэрхүү bullish таар нь бол үүсч байна аа. Энэ цэвэрхэн шал шалгалгаад байна. Тэгэхээр энэ дэс төрөл төч оролт гэж харж байсан боловч за Ethereum үед бол нэлээдгүй доошоо сэтэрсэн. За trading таар нь гоё юм үүсэн юу гэсэн бэ гэхээр энд аюу гоё. Double bottom pattern үүсчихсэн мэл. Hoss erol гэдэгтэй. Hoss erol pattern үүсээд ингээд яшэ явчихсан. За тэгэхээр одоо харвал нөгөө нэг том bullish pattern чим сэтэрсэн баг гарч байна тийм. За нэг 30 минут болгоч. Сэтэрчихсэн. Энд нэг баг зэргийн амралт төлөв орж. Эндээс харах импульс төлөв орчихсан. Одоо энэс correction төлөв орж ирж байна. За түрүүний bitcoin дээр хүлээгээдсэн таамгуудын нэг тийм. За risk entry дээр stop loss авсан байна. За хэрэв орсон ба шүү. За тэгээд таамгуул авчих. Хэрэв risk entry эндээс хийсэн бол stop loss-ыг доор нь тавиад баг зэргийн stop loss олцсон байна тийм. За түүнээс хойш ямар альжийн авах боломжтой байсан бэхээр паттерн сэтрүүлээд юм шиг боломжтой тийм. За эндээс дараагийн ад паттерны нөхцөлөд үүсчихүүгээд харвал за доо бол яг хэрцэн уу яг дээшээ бол эвдээгүй байна. Тэгэхээр хэдүүлээ юу хүлээх вэ гэхээр за доо дээшээ эвдхийг нь эндээс хүлээж агаад дахиад нэг юмхүү паттерн үүсгэн бол дээшээ лонг альж юм буюу ад паттерны оролтыг хийж болж байна. За эсвэл дараагийн боломж юу вэ гэхээр тэгэхгүй таазсан ингээ таазэ сэтэрсэн. Тэгэхээр pullback хөдөлгөөн. Pullback хөдөлгөөн дээрээс нь лонг альж харж болж байна. За эсвэл ингэж харж агаад за энэ хүн triangle маягтай pattern үүсэж байгаа маань. За энэ pattern-ийг харж агаад энэ маань ингэж шахагдчих явж байгаа нэг тийш сэтэрнэ, альс тийш сэтэрнэ харж агаад хэрвээ дээшээ сэтэрх юм бол дээшээ лонг альж харж болж. За доошоо сэтэрч юм бол илүү хүлээж агаад нөгөө pullback хөдөлгөөнийг хүлээж агаад pullback дээрээс нь лонг альж харж болж байна. За би яагаад лонг альж яах гэдэг нь хараад байгаа вэ гэхээр за энэ хэд бол Ethereum ETF бол батлагдчих нь бол батлагдсан. Тэгэхдээ арилжаалагдах зөвшөөрөл нь бол гарч ирээгүй байгаа. Тэгэхээр арилжаалагдах зөвшөөрлийг бол авахар бүх ETF хөрөнгө сангууд бол бүгдээрээ хүсэлтээ өгчихсөн. За эхнээсээ 7 сарын 23-даас хавуулаад 50-нууд нь шахтаа 50-нууд нь гарах гарахгүй нь шийдэгдэн. За мэдээж магадгүй хоошолж магадгүй. Тэгэхдээ хамгийн эхний байдлаар хариун гарч магадгүй гэсэн хугацаа бол за 7 сарын 23 гэж сайн мэдэн дээр бол дурдгцсан. Тэгэхээр энэ хэд бол дараа 7 өдрийн 2-р 3-аас тэр мэдээ гараад эхлэх болов. Тэгэхээр тэр мэдээгээр бас нэлээдгүй дэше лонг арилж яаны боломжууд гарч магадгүй гэсэн таамаг бол байна. За USDT Dominance-ийн хөдөлгөөний таамаг бол энэ хэд маш гоё явсан. За юу гэж явсан бэ гэдэг. За эргээд нэг сануултай. Нийтдээ 1922 өдрийн турш үргэлжилсэн энэ том bearish pattern маань бол
доошо стрэцэн. За тэгэхээр энэ хэд бол доошо чиглэлийг харна. За мөн доошо стрэцтэй. За энэ support resistance болж исэн энэ сайхан зоныг доошо стрэчсэн. За энэ дээр дахиад нөгөө нэг шал таазуулж исэн цаг маань дахиад энэ дээр таазуулж магадгүй. Тэгэхээр USDT dominance хэвд бол эндээс уналтын хөдөлгөөн бол орж боломжтой хаа гэдэг. Доошо чиглэлийн хөдөлгөөн нь таамагласан. За түүнээс хойш бол нэг таны 18 орчим буюу уналтыг бол үзүүлчихсэн байна. За одоо богино цаг дээр буюу 15 цаг 15 минутын дээр юу болж байна вэ гэж харах юм бол за доошо маш том импульс хөдөлгөөн гардчихсан. Гой correction хөдөлгөөн. Гой correction хөдөлгөөн маш цэвэрхэн bearish дээр нь буюу дахиад доошоос их магадлалтай pattern үүсэж байгаа. За ингээд харвал pattern дотор бол pattern-ууд бол ингээд баг цаг дээр үсээ үсээ явчихдаг. За энд bullish дээр нүсэд шитэрсэн. Дахиад bullish дээр нүсэж чинь. За ингээд харах юм бол таз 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 та дахиад маань ингээд гэх юм бол энэ дээр таз эндээс доошо чиглэлээ хөдөлгөн оршиж магадгүй. За эндээс доошо чиглэлийн хөдөлгөн оршиж магадгүй гэдэг таамаг маань нөгөө нэг түрүүний биткойны дээш чиглэлийн буюу лонг арилжаанд орох нөхцөл маань илүү гоё давхар баталгаа болоод өгч байгаа гэсэн. За одоо ингээд богино цагийн арилжаа хийдэг хүмүүс бол за миний хувьд ингээд богино цагийн арилжаа хийдэг бол эндээс шууд шорт арилжаа хараал индор тип авахаар нь тип авлаа. За авлаа. Авах юм бол авлаа. Тэгэл ингээд юм хэд явчна гэсэн. За миний үдэл ихт хайрцангу богн цагийн арилжаа хийдэггүй учраас илүү хүлээж байгаа гэсэн. За энэ манд доошо чиглэл хөдлөн орж ирнэ гэвэл энэ манд дээш чиглэл рүү одоо ингээд тэмүүлээд явна гэсэн. Тэгэхээр ингээд USDT dominance ба USDT цэг D гэсэн энэ dominance-ыг харж агаад эдгээ ингээд биткойноо гоё хоршуулад энэ хоёр маань өөрө урван амралтай учраас аль аль талд нь гоё харж агаад арилжааны боломжуудыг илэрхийлээд ирэлхийлээд сарилжаа гэдэг нь дэж ч байдаг гэж хэлчихв юм. За тэгэхээр энэ хэд бол төлөвлөгөөг бол ойлгосон. За USDT dominance хэд бол 2 таамаг байна. Дээшээ таазлах юм бол таазсан нь гоё уналтын хөдөлгөөн орно дээр бол за биткойн дээр дээшээ лонг гоё риск энтри хийж болж байна. За магадгүй ингэж явж байгаа доошоос төрчих юм бол биткойн маань индор ишгүүгээр энэ хавд явж байгаа дээшээ төрчнээ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ хоёр дээр нэлийн арилжааны боломж байна харж байгаа. Тэгэхээр дугаар яг орох үед хан шимэр авах нь уу? За илүү дэлгэрэнгүй бас тухай тухай бүрд нь илүү цаг артахгүй мэдээлэл одоогээс сүргээд явъя гэсэн бодолтой. Одоо тэр 7 сар бол нэлээд түүх амралттай байлаа. Тэгэхээр одоо back to work бүх цаад ажилдаа бүгдээрээ орцгоё. Бүх цаад арилж байгаа илүү ихтэй хийх гэсэн бодолтой бол байна. За тэгээ мэдээж та бүхэн крипто сонгож байгаа арилжаа хийх бодолтой байгаа бол за Binance буюу манайхтай хамтар шилжиж байгаа Binance-тай аккаунт нэгээ тарилжаах боломжтой. За яаж арилжаа дансаа нэх талаар манай YouTube-ийн за playlist-эн дээр заавар нь байгаа. За мөн да door description дээр манай link байгаа. Тэр линкээр мэдээж бүртгэл үүсгэх юм бол та арилжааны шинтгэлийг 20% хөнгөлүүлнэ гэсэн. За мөн forex дээр арилжаах сонирхолтой бол за XM broker болон MFT broker-тэй манай хамтарч ажилладаг. Тэгэхээр энэ хоёр брокертой илүү манай юуг санал тавьдаг вэ гэхээр манай үзэгч нарт ямар илүү гоё давуутал, ямар илүү гоё боломжуудыг өгөх боломжтой байна. Тэр бүхнээ манад өгөөрэй гэдэг байдлаар илүү та нарт зориулсан байдлаар ажилладаг учраас тухай тухай буугийн үеийн промод нэлэгдэхтэй оролцоод аль болох та бүхэн ашиглаад аваарай гэж хүсмээрэнэ. За энэ хэд нэг ингээд энэ дугаараа дуусгая. Дараа 7 оноос илүү гоё мэдээ мэдээл гарах бах. За тэр бидний ямар арилжааны боломжуудаа тэр талаар илүү ярилцаад явъя гэж. За ингээд бүгдэнд нь арилжааны амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.